Гэр бүлийн минь хамгийн татны төслөгч юу гэж? Энэ бол Дэвэн юм. Хүнс ирвэл бол би ирвэл гэдэг шүү дээ. Тиймээс би хамгийн сайныг нь сонгосон. Тэр үргэлж бүхнийг шинээр нь хадгалдаг. Бүхнийг эмгэгцэгтдээ багтаах гайхалтай зохион байгуулалттай бөгөөд харагдах байдал нь таны галт хоног төгс зохицсон. Жинхэнэ солонго сөргөгчийг Smart Electronics-оос. Дэвэн. Албан ёсны дистрибьютор Smart Electronics.